Та бүхэндээ Элизабет Айви төслийн явц байршлын талаар мэдээлэл хүргэе. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн ард буюу хотын А бүсэд өндөрлөж буй Элизабет Айви хотхон нь газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй бүрэн цотгомол хийцтэл гал төсвөртэй металл фасадтай баригдаж байна. Эхний ээлжийн захиалга авч буй 1 2 дугаар блок 60-аас 70% ажлын гүйцэтгэлтэйгээр барилгын ажил өдөр бүр тасралтгүй үргэлжилж байна. 1-р блокийн каркас зогсролтыг 2024 онд багтаан 100% дуусгахаар төлөвлөн ажиллаж байна. Үн цэн нь үргэлж өсөн нэмэгдэх байршил, чанар стандартын өндөр түвшинд баригдаж буй Элизабет Айви хотхоноос төлбөрийн уян хатан нөхцлөөр 48-аас 99 метр квадрат хүртэл хэмжээтэй 2-оос 4 өрөө шинэ орон сууцнуудаас нээлтийн хямдралаар илүү сонголттой байгаа дээр нь захиалах алтан боломжийг битгий алдаарай. Ашиглалтанд орох хугацаа 2025 оны 3 дугаар улирал. Төслийн байршил Баянзүрх дөрөв 26 дугаар хороо Хүннүгийн гудамж, Олимп хотгоны зүүн талд.